Чи битээр учирсан тэр үчиг санаж байна. Тийм ээ. Би энэ хорвоод чамтай л учирсан да. Азтай. Монс цэцгэлийг цаагаар би чамтайгаа Аз бүрэн хан очирсан Мойл хархан үдүн чамтайгаан би Очирсан дан адстай Шуни саран Бидык адислэн талч Үчийн болзом э Үлгэрмит гайхалтай санах юм а. Миний дэжтэй сайхан болж байгаа заа ёо. Би ингээ авахтай бэжлэн сураад цаг завд нь ажиллаад сүүлүүд харин жоохон ядраад байна. Гэтэ яг зүгээр зүгээр. Англи хэд сайн гисэн нэрэ. Чамтай холбоо барьсан уу? Халиун бол зөндөө том болсон байл л шүү дээ. Бид нар 120 нахаа айг болов. Чи нааш ирэх бодолгүй байна уу? Харин чи ийш ирэхгүй мө? Уулна. Ирнэ гэвэл. Найзын чамд урилга явуулчих чадна шүү дээ. Наран гарахтаа цуг ажиллаж байгаа. Чиний багаас нь ажилласан ч гэсэндээ юу нь холхон явж ирсэн дэр шүү цаамаа. Яах вэ? Миний найз цаатахыгаа уучлал та. Одоо угаасаа найзт нь энд хань алж байгаа хүн цаатах чинь л нь штэ. Нэрэ наа залуутай болох шинж байна уу? Байхгүй. Харин чамд бас бэдэхгүй. За за. Ажилтсан гайгүй бол наа нэг хэсэгтэй байж хэвгүй те. Би чамаа ямар ч гэлээсэн энэ зэ хүлээж авахыг бэлэн байгаа штэ. Үнэрэ машин чинь зүгээр үү? Хэр ч залууч болж байна. Гайгүй үсттэй. Гайгүй шүү. Дажгүй жалаж чалах юм шиг штэ. Дараг дутаад байна. За. Бай. Үгүй ээ. За тийм маргааш ууж ирээ заа ёо. За бай. Хайртай шүү нээс. Муа. Банкны дотоод хяналтаар зээлийн эдийн засагч наран гарав. Дөрөв удаагийн чанаргүй зээл гаргасан тогтоогдсон. Үүнээс нэг удаагийн чанаргүй зээлээр эдийн засагч цолмонд барьцааны машин хөдөлсөн байгаа. Цолмон барьцааны машин гэдгийг мэдсээр байж энэ хэрэгт гар бие оролцсон. Иймд манай байгууллага энэ хоёр ажилтныг ажлаас нь төгөлзүүлээ танай байгууллагын мэдлэлд шилжүүлж. За мэдлээ. Та хоёр дуудсан цагт манай хэлцээр яваад очиорой. За ёо. За одоо гарч болно. Чи одоо юундаа уурлж инжээд байгаа юм бэ? Ямар хүн альж хүрээ талсан биш. Тэр чинь тийм сүртэй зүйл биш. Бид нар л чанаргүй зээлээ сүржигнээд байгаа болохоос гаргадаг л зээл шүү дээ.
Уурлахгүй би тэгээд яах юм? Одоо ингээд ажилгүй болчихлоо шүү дээ. Зүгээрээ, битгий санаа зов. Шүүх цагдаа тогтоогоод өгнө. Тэгэл хоёлаа эргээд ажилдаа орно цаа. За тавшир тавшир. Битгий уурлаа. За. Сэжигтэн цолм. Та банкны хариуцлагатай ажил хийдэг хүн гэхэд даанч гомо юм хийж дэ. Надад ицсэн уус юм байхгүй. Ажлын хариуцлага. Ажилдаа хаан хариуцлахгүй хандсанаасаа болж та гэнт итгэ идэвдэд завших боломж олгосол байна да. Одоо наран гарав хаана бол? Аа, тана найз хүүхэн үү? Тэр нөхөр банкнд 18 сая төгрөгийн бод тохирол учруулсан хэрэгээр одоо шоронд мөрдөгдөж байгаа. Яс. Тим амир вэ нү? Чи тэгээд найзыгаа ирэхгүй юм. Би ирэх нь л дээ. Тийм газар ч таньд мэдэх хөнгөө олч. Жаахан төвхтөл байдаг юм та. Харин надтай хамт юм бол ажил чинь бүгд бүтэх юм шүү. Би явж болох уу? Яарад байгаа юмсан. Байж ш. Болоогүй. Асуудлаараа шийдэгдэхгүй байх заа юу. Тэгж ирвэл та ажилда хаан хандсан учраас, ажлын хариуцлага алдсан учраас байгуулгын дотоод жирмийн дагуу шийтгэл хүлээх ёстой шүү. Май. Наад бичгээ авч очоод. Тэр машин олдож авсан мөнгөө байгнал сав нууц. Хой хой. Байж. Хэрвээ та надтай бодолтойгоо ярьсан болж. Миний ахын ажил чи юу болж? Касси нэрвар л ор гэсэн. Аа. Тэгэд орох уу? Орохгүй. Миний ахын. Нөгөө мөнгөөр машин худалдаж авах уу? Авахгүй. Орохгүй. Авахгүй. Миний ахын чи юу болчих вэ? Ямар ч буруугүй үнэн үнэн мэдгэцснээс хойш машинаач ажилдаач ор. Америк ирэх сарын урилга явуул гэж хэлээ. Тэг ээж нь яах юм? Танийгаа аваад явна шүү дээ. Хоёул энэ муха газрыг мартъя. Эндээс явъя дөхөө. За тэгэж болдго юм уу? Одоо байтлаа их орно уулах нь. Муха газар. Хүмүүс нь л өөрчлөв. Цагтаа нүртэл хүүхэн ирүүлээ шүү. Бас яатсан юу болсон? Яагачгүй. Заац.
Эрхээ. Чи надаа урилга явуулж чадах уу? Найз нь эндээс явмаар байна. Би сая шоронд орох төлөв шүү дээ. Наран гаргаж л болж байгаа. Хар багаасаа үргэсэн юм чи итгэхгүй гэд яах вэ? Ээж ганцаараа хэцүү байх та. За за. За бака. Найд тартал гарах ёстой шүү дээ. Чи сайн авлаж асуусан уу? Би асуугаагүй л яаж вэ? Эргэж ороод асуу заа юу. Ямар сони юм бэ? Сайн байна уу та? Сайн байна. Миний видео яагаад гараагүй юм бол? Гараагүй л хараагүй шүү. Уг нь цаанаас их найд тартай урилга явуулсан шүү дээ. Уг нь хэрэгтэй. Гэрлэхүүгийн цалмаа. Банкд багтаа хэрэгт өгд оролцчихсэн гэсэн чичиг цагдааны газар очсон биш. Хэрвээ та надтай бодолтойхон ярьсан болж. Бор ямар зөв амт юм бэ? Нэг хотод амьдарч байгаа хэрнээ ийм их санах ямар үйл үйл ятаа хүн бэ? Та намайг санддгүй эсвэл мартчихсан юм? Аав нөхнийгоо санддгүй яах вэ? Та намайг баг байхад эргүүлж эргүүлчихээд нэг л өдөр хаяа явчихсан. Одоо ээжийн тухай яриад явах те. Ээжийнх нь борвол байсан. Та тэгээд яаж явах амьдэрч байна да? Аав дэжгэ. Болчлоо. Намайг төрөхөд та ирээгүй. Би сургуулаа төгссөн. Та бас л ирээгүй. Та аль алинд нь ч ирээгүй шүү дээ. Аюу. Ээж нь хөөж туугаад байдаг болохоор л би. За за. Та ээжийг буруутгах. Ээж бас таныг буруутгах. Би та хоёрыг ерөөсөө ойлгох. Ээж харин ч намайг өдий зэрэгтээ сайн хүн болгож өсгсөн. Ээж нь аавынх нь гаргасан алдааг уучлах чадлагүй хөөг явуулсан. Тэр үед аав нь эргэж дахиж хизээч ирэхгүй гэж тангараг тавьсан. Над дээр үү? Охин дээрээ юу? Гүй яалаа шүү дээ. Би охин дээрээ ирж л байгаа юм шүү дээ. Ирэх нь ч ирж л байна л да.
Гэхдээ та хэрэгтэй үед ирээгүй шүү дээ. Аав нь охинтойгоо уулзах юмсан гэж их л бодох юм л та. Энийг өгөх гэж ирсэн юм уу? Гэвь миний охинд мөнгө хэрэгтэй болвол гэж бодоод. Надад мөнгө хэрэггүй. Юу ч хэрэггүй. Надад ганцхан хайр л хэрэгтэй. Та зүгээр л орж ирээд намайг сайхан үнсчээд гараа явсан бол надад бүр илүү баяртай байх байсан. Та ийм хий юмыг ойлгохгүй юм гэж юу? Та ухаан муутай охиноосоо долоон дор юм уу? Та одоо явтай. Намаг гэд ирсэнд чинь баярлалаа. Ано? Хин бэ? Хүй, сэх зэрэг үү? Сайн уу? А? Хүх, чи Монголд ирсэн юм уу? Аа, за за. За, найз энэ тэгэл одоо ингэж яваад чи. Аха. Юу авч очих уу? Аа, за тэгэл би эх орныхоо эдэний дээжээс аваад очий лөө. За. За ярьт. Түр ярьт. Га. Бид нэр хамт Англид сурч орж байсан. Аа. Сайн мого мэдлцэн, сайн найзууд болсон. За, Англид хэр байна да? Ямар шиг хаана? Дажгүй дээ. Их ч юм сурж байна, их ч юм үзэж байна да. Чи бүр ирсэн юм уу, түр ирсэн юм уу? Би ч 3 сарын хугацаатай ирээд байна л да. Ингээд чи минь яаж явах амьдарч байна да? Би яах вэ? Байж л. Саяхан эрхээ над руу урилга явуулаад. За. Тэгсэн чинь Америкийн визэнд ороод хар тамга даруулсан. Оо. За за, энэ ч яах вэ? Чиний уран бүтээл чинь сайн бичтэй. Уран бүтээл сайн шүү. Саяхан Британы шүлгүүд нэртэй номоо хэвлүүлсэн. Утгагүй ч өргөн барина. Баяр хүргэе. Чи ч мөр гарч ирсэн байлаа. За бүгд эрэ танилцсных нэг хондо тогтох уу? За баярлалаа. Өнгө юм алтчих. Чанд энийг авчирсан. Эх орныхаа эдэн ондоноос амстай. Эзэн Чингис хаана болгоо. Их Британы яруу найрагч мөн. За баярлалаа. Чи чинь үү? Яруу найрагч болсон баг чи. Чиний явуулсан шүлэгнүүдийг л ачаахгүй юу? Би бүгдийг нь чийлсэн шүү дээ. Үгүй юм. Гэтэ чам шиг уншиж чадахгүй байгаамаа. За. Алтсных уулцсных Монголд ирснийх бүгдээрээ. За. За. Нэрээ. Тулгарх насагч хүү 3 сайн мэдтэй. Сайн сайн бид байнга уулздгийн. Одоо ч халуун бол дайсан зэрэг болж байгаа шүү дээ. Ганц удаа ч болтугай. Арааг нь харчих юмсан.
Тэгээд амьдрал ямар байна та? Дайчгүй шүү. Батуг ярьж байгаа юу? Баа. Хэнки чи батугад ер нь их сайн ямаад. Чи яагаад тэгж бат таа? Батуг сайн уу? Батуг уцаар ярьж гин үү гэдэл. Дандаа асуугаад байхаар чинь л. Тэгж утсан. Яасан? Хэрэ батуггаа та хардаад байгаа юм шиг дээ. Хардаад ий. Би ямар цом уу штэ. Хардаад тахтай явах. Цомо гэснээс тэр хоёрын явдал яаж дууссан бэ? Дууссан бэ гэж шүү. Тэр хоёр буцаад нийлчих юм билүү чи ээж мэдчих байгаа. Одоо ч өнгөрсөн байхаа. Хар муур гуйдгээ гуйгээд аль хэдийн дуусчихсан юм чинь. Хар муура. Хар муур гэж чи юу хэлээд байна? Яах вэ? Хайртай хосууд бие биенээсээ салах гээд байхаар нь л тэгж болсон юм. Ууш. Батгүй уулан дайжгүй залуу шттээ. Би и батгүй хайртай. Данж тэр мөн. Өөр хүүхэнтэй оролцоод ихсэн байхгүй юу? Я би танаад ч гэсэн найз л та. Гэхдээ би тэр хоёрыг таарахгүй гэдэг эртнээс мэдсэн юм аа. Батуга чамайг сонирхгүй. Чамайг сайн гэдгийг ч мэдчихв. Мэдхгүй яах юм? Тэр хоёр дэгж нийлж яваагүй байсан бол заяа. Өөш. Батуга солонгос яваач юу өнгөө ч юу. Хэрвээ солонгос руу яваагүй байсан бол намайг олж хараад хайрлаж байсан юм лөө. Хайрлах гэдэг нь чи яаж мэдж байгаа юм бэ? Үнэ? Мэдих юм аа мэдэн шүү. Ата бали. Ата бали шаар. Эний юу нэ чи? Ур сүйдээ бүр хэрүүл болж шүү дээ. Ойлоо ойлоо өөр юм арай. Нэг анги найз үл өгнө чи. Тийш дээ. Гарахч. Үс би яга болоод байгаа юм би. Одоо битий үйл. Үнгэд ер нь тэр цоомо батуг хоёр ойлоод ямар хамаатай юм би. Тийш. Корона. Алхын юм. Алхын ирчүүд хатан давирсан биш дээ. Үгүй би болоо. За. Чи манаа найзыг л хэдэдэг болохоос биш. Аан гэж ий да. За. Олж ш дээ. Би чамд сайн штэ. Чи юу гинэ? Оо, чи надад хайртай. Чи нэр шүү. Итмээ л юу. Энийгэ. Тэдний амьдрал тэндээ. Бид хоёрын амьдрал бол эндээ л өгдөө шүү. Эндээ. Тэр хоёрыг хай. Тэгэхэр хоёлоо бүгдийг өмсдөө. Тэгье. Ёй, өнөөдөр ямар сургалтад байна аа? Ой, би олж байгаа сургалтад байна. Тийм. Чи над битгий хаж юм уу? Яг чамтай уулзаалыг сэтгэл хөдлөд байгаа юм байна. Харин л дээ. Тэнгээ. Thank you.
хөрж байгаа юм бэ? Босолдоо ташаага босолдоо яваач. Хөөслөр. Энэ кафед хоног шахтаг байж илээ. Харин тийм ээ. Эргээд санахад гоё санагдчихэ. Чи юу хийж энэ? Хийсэн юм байхгүй. Банк касын нэрээр ор гэсэн. Би ороогүй байна. Харин чи яаж? Би одоохон танд ихчээхэ дэлгүртүүр зогсож байгаа. Өөр нэг банкд материалаа өгсөн. Одоо хүртэл хариу өгдөг. Чи бүр уцаарч ярихгүй юма те. Нөгөө байраа өрөнд хураалгачихсан. Оо, баларсан юм байна. За, зяадгийн. Угаасаа л алдаж ондох залуу нас шүү дээ. Ирэх сараа ярьж байгаа юу? Ярьж байгаа. Үш, нэрээ. Би Америкийн визэнд ороод хард аралцсан шүү дээ. Яагаад? Яагаад вэ нөгөө бит хоёрыг шалгаж исэн борчин намайг оролдоод исэн гэж боддоо. Тэгэхээр би нүүр өгөөгүй. Тэгсэн чинь бүр Америкийн элчин рүү уцтаад наадах чи хэрэг шалгадаж байгаа гэж хэлсэн байна. Хүүгийн навш. Надтай бас зөндөл навширсан. Гүй. Арай амтж хэвцсэн юм шүү дээ. Тэлгүй яах юм. Тэр чиг жамархан салж байгаа юм шүү. Төрийн хувц өмссөн. Төрийн нэр зүйлсэн мулгачаас. Ястай амар юм аа. За за. Хоёлын өрн. Уулзаж, уцаар ярьж ий л да. Хүш. Би нэрийн найз салгатай болсон шүү. Хөөх баяр хүргэе. Ямар хүн бэ tie? Чи таалдаа. Чиний хамгийн сайн таньдаг хүн чинь хэн бэ гэлээ? Таалдаа. Би таахгүй юм байна. За цэглээс. Манай ангийн болтойг. Та хоёр чинь тийм сүрхий илүү. Итхвээ. Нэг л мэдсэн чи юм болчихлоо. Одоо яа гэх юм? Би өгөн. Яг үндэндээ чамаас их нууж байсан болохоос биш. Батукад их хайртай байсан. Бас. Чамд энэ их хөгч дуудсан. Гараад уншаарай. Тийм байсан. Дараа уулзахдаа хөрхөн мамуутай уулзсан байгаарай. Баяртай. Цаамаа. Чи намайг уучлах хэсгээ өөрөө шийднэ үстэй. Би чиний өмнө их буруутай. Энэ бүхнийг тоочно гэвэл нилээд их цаг бас цаас гарддаг байх. Чи Батукад хайртай. Би ч гэсэн Батукад чамаас дутуугүй хайртай байсан. Тийм болохоор би чиний дэргэд хумсаа нуусан муур шиг байж үдийг хүрсэн юм. Та хоёрын холдох шалтгаан шалтгааныг би бүгдийг мэднэ. Энэ бүхэн зөвхөн надаас л болсон. Би бүгдийг нь хийсэн. Намайг уучлаар. Гэхдээ би чам татаархдаг байсан. Чи ч гэсэн миний оронд байсан бол ингэхийл байсан мэт.
Би өнөөдөр л өөрийгөө баг зэрэг ойлгож эхлэж байна. Эцэг чи бид хоёрын хин хинд маань аз жаргал авчирсангүй. Энийн тул би өөрийгөө буруутгаж байна. Би хүүхэд төрүүлэх гэж байгаа. Хинээс гэж би болд хоёгийн хүүхдийг төрүүлэх гэж байна. Би болд хоёгт энэ хүүхдийг төрүүлэхээр шийдсэн гэж хэлсэн. Болд хоёг намайг хайрлана гэдэгт би итгэж байгаа. Бид хоёрын харилцааг миний хөвлөд өсөж бойжж байгаа энэ бяцхан амтан өөрчлөн гэдэгт итгэж байна. Чиний яаж шаналж зовж байсныг одоо л хагас дутуу ойлгож эхэлж байна. Эцэст нь намайг уучлах хэсгээ өөрөө мэдэрээ заа. Уучлахгүй ч байсан болно. Би чамд гомдохгүй. Тэр хурав Монголд ирчихсэн байгаа. Гэхдээ намайг чамтай уулзвал ирсэн байгааг нь битгийлэрэй гэсэн. Яагаад? Хүүхд илгээ тагдаг гэдэг. Хүний хүүхд хөрөнд өртөж өч ирдэг. Айгуул бол хүүгээ чамд алдна гэж айж байгаа хэлгүүд. Тэр чинь миний хүү. Би төрсөн ихэн эн чинь хүүгээ ганц удаа ч ихсэн харах эрх байгаа хэлгүүд. Хүү чинь одоо өөр хүмний хүү. Өөр авчдаг болсон. Одоо чамд танихгүй шүү дээ. Тэрний хүү чинь зүгээр л танихгүй. Одоо тэднийг орхитоо. Чи тэгээд намайг яах гэж дуудсан? Би чамаг хүүгээ бодож явдгийг чинь мэдээд дотоод аснуугаа төнгөрч чадсангүй. Ядаж холоос ч гэсэн барайг нь харгал гэж бодсон. Тулгах. Байна уу? А, тулгаахаа ирсэн үү та? За одоо би гарлаа. За. Тэрэд өнөөдөр намайг хоолн дөрсөн. Чиндээ сууж хагаад хүүгээ хартай. Надад ганц удаа ч гэсэн хүүгээ харах эрх байхгүй гэж юу? Цама. Чи тэр хүмүүст итгээд хүүгээ өгсөн. Тэр хүмүүс ч итгээд хүүгэж авсан. Цагаан сайн бодтоо. За за. Найз нэг яваад. Би гарлаа.
Сайн уу цаамаа. Чамтай уулзах чухал хэрэг байна. Утас чинь холбогдохгүй арга ядаад захаа бичиж үлдээлээ. Би удахгүй буцахаар болсон. Явхаас өмнө уулзах чухал хэрэг байна. Ирэх сарын битээрт сайхан санаа төрлөө. Энэ маш чухал юм шүү. Залгаарай цаамаа. Сүх зөргөөс. За. Өнөөдрөөс эхэлж та хоёр Монгол улсын гэр бүлийн хуулиар эхнэр нөхөр боллоо. Та хоёрт аз жаргал өгсөн. Баяр хүргэе. Баяр хүргэе. Яг чи ихнээсээ гэрлж байгаа санагдлаа шүү. Харин тий. За, гэргийн аав хүлээ. Харий та. Харин нөхөр хайчихаа. Нөхөр нь Англи хэлж орно. Энэ нэр найдвартай болов. Найдвартай. Би чинь Англи нэртэй сургууль сурч байгаа. Зүгээрчгүй магистр хүн. Гэр бүлтэй амьдрах боломжтой. Тэгэхээр гайгүй баха. Та хоёр минь ойр байсан ч хол байсан ч дандаа л надад туслах юм. Би ирэхэд хоёртаа ямар их баярлагдав гэж. Би хайртай хүмүүс хандлаа. Бүхнийг хийнэ. За за. Яах вэ? За явъя та. Миний охин ээжтэй битгий санаа зовж. Ээж нь болох байлгүй дээ. Сайн найзуудын ачаар миний охин газардахгүй яваад ээж нь сэтгэл өндөрөө. Ээж рүү дандаа ирч хүрээ заа. Ээж. Та сайн сууж байгаарай. Эн жихэн гэрлэлч галдуурхан очирсан очирсан да атста шөнийн сарын эдг айдслын та Чамтай би учирсан да атста шөнийн сарын